Бацхана хүүхдүүдээ та бүхэндээ өдрийн мэнд төргий. За бүгдээрээ газар зүйн хичээлийн ном дэвтрээ бэлдээрээ. Хичээлдээ идэвхтэй оролцоорой. Хичээлийн сэдэв. Монгол орны байгалийн бүс. Онд шинжлэх ухааны нэр дэвтэмтэн Шарвин Цэгмэд байгалийн бүс бүслүүрийг дараах байдлаар ангилсан байна. Тагийн бүслүүр, тайгын бүслүүр, ойтэрийн бүслүүр, хэрийн бүс, говийн бүс, цөлийн бүс гэсэн ангилыг гаргажээ. Сурагч та бүхэн дэвтэр дээрээ тэмдэглэж аваарай. Байгалийн бүс болгон өвөрмөц онцлогтой бөгөөд энэ нь улмаар хүмүүсийн амьдрал аж ахуйд маш их нөлөөлдөг. Сурагчид та бүхэн дараах тодорхойлтыг дэвтэр дээрээ бичиж тэмдэглээрэй. За хүүхдүүдээ дараах зургнаас бүгдээрээ Монгол орны байгалийн бүсийн ялгарлыг харцгаая. Монгол орны баруун болон хойд хэсгээр ойтэрийн бүс үргэлжлэн тогтсон байдаг байна. Харин хээрийн бүс нь зүүн тал болон төвийн аймагуудын нутгаар өөрчлөлтөн тогтсон байна. Говь цөлийн бүс нь Монгол орны зүүн урд хэсгээр өөрчлөлтөн тогтсон байна. Ойтэрийн бүсэд Монгол орны баруун болон хойд хэсгийн 14 аймаг 98 сум багтана. Энэ Сибирийн тайга өвсдлөг ургамал бүхий хээрийн бүсийн заагт бол ойтой хээр гэсэн утгатай нэр юм. Бүгдээрээ ойтэрийн бүсэд ургадаг ургамал, ан амтын шуу, ойтэрийн бүсийн аж ахуйн зориултыг үзэж судлаа. Хүүхдүүдээ бүгдээрээ ойтэрийн бүсэд ургадаг ургамлуудтай танилцъя. Улаан буудай, авиос, арвай, хар будаа, хангай хэмтэйн улсад нарс, хус, улиас, хялган, согоовор, дааган сүүл, далан төвч, аг, далан төрүүл зэргийн олон ургамал ойтэрийн бүсэд ургадаг байна. Одоо бүгдээрээ ойтэрийн бүсэд амьдардаг ан амьтантай танилцъя. Айд, дуг, бор гөрөөс, жирэг, хэрэм зэрэг амьтад амьдардаг байна. Айд хэрийн бүсийн амьтан ургамлаа нэрлээд тэр дээрээ бичээрэй хүүхдүүдээ. Чигүүртнээс ятуу, хөхөө, тоншуул, тогруу, илээ, бүргэд, саар, харцаг, болимор зэрэг шувууд амьдардаг бол ойтэрийн бүсийн ан амтан шувуу тогруу, бүргэд. Хээрийн бүсийн ургамалтай газар тарваг, зурам, үхүр охтон, араатнаас чон зэрэг амьтад амьдардаг байна. Хүүхдүүдээ дараах асуултанд хариулаад багшийнхаа мэл тавь руу явуулаарай. Ойтэрийн бүс нь ой мод жимс жимсгэн эмийн ургамлаар элэг баян хангай юм. Чолоо нөөс, фосфорит, зис, молибден, алтны их ордуудтай бэлчээр хадлангийн нөөс ихтэй ийм ашигтай бүс нутаг юм. Хээрийн бүсэд Монгол орны ихэнхий дорнод Зүхбаатарын менингийн болон тамсгийн тэгш талууд болон шилийн богд алтан овоо цаталхаан зэрэг уул орно. Бүдээрээ хэрийн бүс дургадаг ургамал, хэрийн бүсд амьдардаг ан амтын шувуу аж ахуйн зориулттай танилцъя. Одоо хүүхдүүдээ бүгдээрээ хэрийн бүсийн амтын шувуутай танилцъя. Хэрийн бүсэд хамгийн түгээмэл тархсан амтан нь цагаан зэр юм. Үлийн цагаан хот нь зурам, тарвах. Мөн жигүүртнээс сар, шар шувуу, бигватар зэрэг шувууд байдаг бол
Аратнас, Чон, Үнэг, Хэрс, Манул зэрэг олон ан амьтан хээрийн бүсэд амьдардаг байна. Хээрийн бүс нь хатан бэлчээрийн болон тарайлангийн талбай нөөцтэй, Эрдэс түүхий эдийн баялаг ихтэй, эдийн засгийн хувьд ач холбогдол ихтэй бүс нутаг юм. Сурагч та бүхэн дараах асуултанд хариулаад багшийнхаа мэйл хаяг руу явуулаарай. Говийн бүс. Энэ бүс нь Эхнөөрүүдийн хотгор Дорно говийн өндрөлгийг ерөнхийд нь хамарна. Баруун хэсэгт Овснуурын хотгор гүрнэ. Сурагчид та бүхэн гол тодорхойлолтуудаа тэтэр дээрээ бичиж тэмдэглээд яваарай. Хүүхдүүдээ бүгдээрээ говийн бүсэд ургадаг урмлуудаасаа мэдэж авцгаая. Ботул, хялган, шарилж, тогтургон, Монгол Өвс, Хазаарган, Боролцой, Баглуур, Будраган, Ортууд зэрэг маш олон төрлийн урмлууд говийн бүсэд ургадаг байна. Говийн бүсэд харган, говийн хунчир, заг, хайлаас зэрэг бутлаг урмлууд мөн ургадаг юм. Говийн бүс нь нэн ховор болон ховор олон төрөл зүйл амтан урмалтай юм. Говийн амтнаас дурдвал мазаалай, бүхэн, хулан, тах, хатгай зэрэг амтад говийн бүсэд амьдардаг байна. Цөлийн бүс нь Монгол ба Говь Алтай нуруунаас өмнө говийн бүсийн урдуур оршино. Бүсийн баруун хэсэгт Говь маягийн уулс тогтсон байдаг. Цөлийн бүсэд цагаан модод заг, Тоор, Баглуур, Шар зээгэн, Улаан Бутарган, Намхан гишүүн зэрэг урмлууд ургадаг. Одоо бүгдээрээ говь цөлийн бүсэд амьдардаг амьтдаас мэдэж авцгаая. Хавтгай, Мазаалай, Хулан, Хар сүүлт, Зээр, Монгол бүхэн. Хар сүүлт, Зээр, Монгол бүхэн. Говь цөлийн бүсийн ан амьтан шувуу, Янгир, Улан Жороо. Янгир, Аргал, Жороо тоодог, Ноктруу, Хулан Жороо хевлэр явчаас, замд гүрвэл, загалт гүрвэл, толгод гүрвэл тэмээн сүлт могоо зэрэг маш олон төрлийн амтад амьдардаг байна. Хүүхдүүдээ та бүхэн дараах зурагнаас Монгол орныхоо байгалийн бүсийг маш сайн ажиглан хараарай. Цаашдаа та бүхэн аялахдаа Монгол орны хаан очвол ямар ан амтан шувуу ургамалтай танилцж байгаа маш сайн мэдж авсан гэдэгт агшин итгэлтэй байна. Өнөөдрийн хичээлтэд оролцсон бүх сурагчдаа баярлалаа. Монгол орны байгалийн бүс гэсэн сэдвийн хүрээнд үтсэн хичээлээ баталгаажуулж дараах асуултанд сурагчид та бүхэн хариулж тэмдэгт дээрээ бичээд багшийнхаа мэйл хаяг руу явуулаарай. Монгол орны байгалийн бүс гэсэн сэдвийн хүрээнд үтсэн хичээлээ баталгаажуулж дараах асуултанд сурагчид та бүхэн хариулж тэмдэгт дээрээ бичээд багшийнхаа мэйл хаяг руу явуулаарай.